Ultima экосистем нь Ultima Exhaust-той шинэ технологийн дэвшилтэт блокчейн буюу Ultima Chain руу шилжиж байна. Хувьсгалт Ultima Chain нь экосистемд өсөлт хөгжлийн шинэ боломжийг нээх, инновацийн блокчейн бүтээгдэхүүнийг эхлүүлэх найдвартай суурь юм. Энэ видеон дээр бид Smart Blockchain дээр ажилладаг Ultima токен-ыг шинэ Ultima Chain дээр ажилладаг Ultima зоосоор солих үйл явцыг харуулна. Ultima токен-ыг солихын тулд Ultima.io сайт руу очиж нэвтэрснийхээ дараа солих хэсэгт очино. Солих талбарт Ultima SRC20, хүлээн авах талбарт Ultima URC10 гэдгийг сонгоно. Солих талбарт солих шаардлагатай дүнг оруулна. Хүлээн авах талбарт тооцоологч автоматар Ultima URC10 зоосоор авах дүнг 1.1 ханшаар тооцно. Дүнгээ оруулсны дараа солих товчийг товшино. Нээгдсэн цоогон дээр та токеныг шилжүүлэх шаардлагатай хэтэвчний хаягийг харна. Мөн уг хаяг нь гар утасны аппаас гүйлгээ илгээхэд зориулсан QR код хэлбэрээр боломжтой. Шаардлагатай Ultima токеныг заасан хэтэвч рүү илгээнэ үү? Гүйлгээг дуусгасны дараа суурийн гүйлгээний жагсаалтад харуулна. Гүйлгээний дэлгэрэнгүй рүү шилжихийн тулд гүйлгээ товчлуурыг товшино. Одоо гаргаж авах буюу Payout хуудас руу очино. Таны солих гүйлгээг энд харуулна. Ultima SRC20 токеныг Ultima URC10 зоосоор амжилттай солисныхоо дараа Ultima URC10 үлдэгдлээсээ гаргаж авах шаардлагатай. Ultima зоосыг Ultima Chain руу гаргаж авахын тулд гаргаж авах хэсгийн токены жагсаалтаас Ultima URC10 гэдгийг сонгоод дараах алхам дээр товшино. Ultima гаргаж авахыг хүсэж буй хэтэвчнийхээ хаяг болон гаргаж авахар төлөвлөж буй дүнгээ оруулна. Дараа нь илгээх товчлуурыг товшино. Хоёр хүчин зүйлийн баталгаажуулалтын кодыг оруулах шаардлагатай цонх нээгдэнэ. Google Authenticator app-ыг нээгээд тохирох талбарт аппын хүчинтэй одоогийн кодыг оруулна. Та бүгдийг зөв хийвэл Ultima токеныг гаргаж авах хүсэлт үүсгэсэн гэх мессежийг харна. Удалгүй токен таны заасан хэтэвчинд орно. Одоо төлөлт хэсгийн гүйлгээ таб руу очино. Тэнд таны сүүлийн гүйлгээ харагдана. Блокчейн дэх payout-аа харахын тулд хэш мөрний холбоосыг товшино. Гүйлгээнийхээ дэлгэрэнгүйг харах цонх нээгдэнэ. Танд асуулт гарвал манай тусламжийн албанд хандаарай. Бид танд дуртаяа туслах болно.